Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 16-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх, чөдөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг Төсвийн байнгын ороо 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн хурлаанаар айлчлалээ. Монгол Улсын засгийн газраас коронавируст халдвар энэ цар тахлын өөрчлөлт нь төсөөлөх боломжгүй нөхцөл байдал үүсч олон нийтийг хамарсан хөл хорой хязгаарлалтын улмаас төрөөслүүлэгчдийн бизнесийн үйл ажиллагаанд хөндрөл үүсэж орлого тасалдах, дотоодын худалдаа үйлчилгээ хумигдах, эдийн засгийн өсөлт цаарах зэрэг асуудал үүсч болзошгүй байгаа тул 2021 оны 7-р сарын 1-ний хүртэлх хугацаанд зах худалдааны төв, үйлдвэр үйлчилгээ, хувийн сургууль, цэцэрлэг хүүхэд харах үйлчилгээний зориулалтаар байр талбай төрөөслүүлсэн албан татвар төлөгч төрөөсөн төлбөрөө бууруулсан нь гэрээ болон төлбөрийн баримтаар нотлогдсон тохиолдолд бууруулсан хэмжээгээр төрөөсөн орлогод ногдуулдаг аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хөнгөлөлт эдлүүлэхээр хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын орны хуралдаанаар төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан бөгөөд улсын хурлын гишүүдээс санал гараагүй болно. Аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг байнгын орны хуралдаанд оролцсон гишүүдийн 81.8% саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ аж ахуйн нэгжийн орлогын албан татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын орны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье, анхаарал тавьсанд баярлалаа.